Vindamor. Чи нээлгэж ээлг гүшүүл ялах нэ. Хөгжилтөл мэдлэлээстэй хамаа. Та сусартаад байна уу, тавлаад байна уу? Хаан хэний хэлгийг гүшүүлж алчхад халтар жинд орж ирсэн урилгагүй зочин мэтэр. Яах, жүжигч хүн босных инээлгэж ойлуулчих. Юм юм өдөж явлаа. Яа жүжиглүүлмээр байна хамаа? За. Тэгээ та хэнийг инээлгэж мандаад? Хэнийг өүлүүлж гундаад? Энд орж иж байгаа. Сэтгэл сэргэл элэг гүшнийг сайхан жүжиглэж. Юлий татаа үнсэлтсэн баг. Юлий орой буцтаа үнсэлсэн. Вандан та зодтсонгөө, вандан та гэрэлтсэнгөө. Үхээс бустыг үдэж, зовжил явандаа. Ялла ялла гэжи. Үхээс бустыг үдэсэнгөө. Үхээн хошлог болоад үдэсэнгөө чи. Алтайгаас хэмтэй хүртэл араан солигдгүй бургандаа. Шавар цууд шавхаад бодогдож, шавсан түмнээ шавайгийн хандлыг нээлж үдсэн гэж. Өндөр өсгийтэй төвлөмсөл, өөрийгөө голдгүй эмэгтэй болоод. Лев чиг зүүж, лим бүлээж, хөхөм хан жигтэл 21 айнгийн тойроод, тайцан дээр бүжгэлж, түмэн болгоо нээлж үдсэн гэж. Чи арим барьж идэхний мүй. Дээд! Чин. Адстаа бодох чинд оруулаад. Ард түмний гавьяа төгчмөр алей нөгцөн гөгшин халдсан байна дүү юу?